За өнөөдрийн хичээлээр бид Windows үйлдвэрлэлийн дээр хэрхэн монгол хэлийг нэмэх талаар үзэх болно. За би дөнгөсөө компьютер форматлсан болохоор энд монгол хэл байхгүй байна. За тэгэхээр монгол хэлийг нэмэхийн тулд бид control panel руу орох хэрэгтэй. Control panel руу орох ерөнхийдөө хоёр арга байна. Эхний арга бол Windows CIS руу ороод control panel гэж хайж гаргах. Харин дараагийн арга бол Windows X гарын хослол ашиглан эндээс control panel-ыг олох байна. За энэ миний дотор control panel энд байна. За би гараас пи үсгийг дарлаа. За ингээд миний компьютерийн удирдлагын хэсэг нэгдлээ. За удирдлагын хэсэгт энэ ч одоо цэсүүдийг ямар байдлаар үзэх вэ гэсэн сонголт байна. За эндээс бол ихэвчлэн нэгдэхэд бол каталог байдлаар буюу иймэрхүү байдлаар харагддаг. За эндээс shot add language гэж сонгож болно. За эндээс ингээд сонгуул. А миний компьютер дээр цугцсан хэлнүүд гарч ирж байна. Энд бол зөвхөн одоогийн байдлаар зөвхөн англи хэл, Америкийн нэгдсэн улсад хэрэглэгддэг англи хэл цугцсан байна. За хэл нэмэх товчин дээр дараад энд компьютер дээр мэн нэмэгдэж болох босод хэлнүүд гарч ирж байна. За энийг доош нь явуулж монгол хэлийг болвол за энд монгол хэл 2 байна. Эхнийх нь кирилл монгол хэл, дараагийнх нь бол монгол бичиг байна. За би компьютер дээр кирилл монгол хэлийг нэмэхэд тулд кирилл монгол хэл дээр 2 дарахад за энэ ч монгол хэл нэмэгдлээ. За энэ ч монгол хэл нэмэгдснээрээ миний компьютер монгол хэл нэмэгдсээр энд мөн хэл сонгох сонголтын хэсэг миний task bar дээр нэмэгдсэн байна. Энд дээр дарвал англи хэл, монгол хэл. За ингээд 2 сонголттой болсон байна. За энэ хэлийг сонгохын тулд энд зөвснөр бол Windows болон Space гэсэн гар Windows Space гарын хослолоор хэлийг сольжулах нь байна. За Windows Space дээр дарвал гээд дарах болгонд англи болон монголын хооронд зөвлөгдөж байна. Мөн хуучнаар Alt Shift гарын хослолоор хэлийг сольж болно.